Сайн байцгаана уу үзэгчдээ. Лайв телевизээс бэлтгэн хүргэдэг халуун сэдв ярилцлагын нэвтрүүлэг өнөөдрийн дугаард Алтан дорнод Монгол компани захирал Гамболд оролцож байна. За бид хоёр өнөөдөр сүүлийн үед үүсэж байгаа энэ хууль шүүхийн байгууллагын авилгын асуудал, ер нь Монгол улсад энэ хууль шүүхийн байгууллагын хэдэн оноос хизээнээс эхлээд ингэж ард иргэдийг дээрэмддэг болсон, худалдагддаг болсон бай гэдгийг энэ түүхэн талаар ярилцахад бэлэн болоод байна. За сайн байна уу та? Сайн байна уу. За юуны өмнө үзэж байгаа бүх хүмүүст өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд түр маска би авчи тий өөрөө масктай байгаа юм чи. За тэгэхээр таны хувьд бол бас Монголын бизнесийн салбарт нэлээд олон жилийг үтсгийн түүх намтартай хүн. Гэтэл бол та өөрөө бас энэ хонгил гэдэг зүйлд ороод гарсан гэдэг бол ил тод хэлж яадаг ийм хүн байгаа. Ер нь Монгол улсын энэ хууль шүүхийн байгууллагын энэ хувийн хвшлийг нэгэ дээрэмддэг энэ тондог ажиллагаа яг хэзээнээс эхэлдэг юм бэ? За мэдээж хэрэг бид нар ч одоо энэ нэг шинэ өнөөдрийн амьдарч байгаа нийгэм рүү чи 1990 онд шилжиж орлоо л да. Тэгээ тэрнээс өмнө ч бол одоо нэг намын системтэй шал өөр цаг үед амьдарч байсан. Одоо социализм гэж нэрлэгддэг тийм ээ. Тэнд бол одоо шүүх, хууль, засаг захиргаа гэдэг бол өөрөө их тийм шулуун тодорхой тэр үед ч гэсэн тодорхой хэмжээний мэдээж дарга нарын хүүхдүүд, эрх мэдэлтнүүдийн хүүхдүүдэд хууль харьцангуй өөр үйлчлдэг байсныг хэн өнгөл мэдж байгаа. Тэр үеийн төлөөллүүд өөрсдөө бас амьд сэрүүн байгаа. Гэлээ хэдий ч бас харьцангуй одоо шудраг гэдэг ойлголтоор ярил харьцангуй бас нэг арай эрүүл тийм хууль эрх зүйн тогтолцоо байсан. Ийм хавтгаарсан, ийм мөнгөчсөн, ийм хууль эрх зүйн орчин бол байгаагүй. Мэдээж хэрэг тэр чинь систем өөрөөр. Тэгэхээр 1990 оноос хойш бол үндсэндээ бид нар шинэ тогтолцоороо ороод нийгмийн бүх салбарууд л энэ гинтийн үзэгдэлд орж хин чадхаараа амьдарч эмх замбраагүй анархизм гэдэг юм руу арчил гэдэг юм гуйлаад оролцсон. Арчил гэдэг энэ ойлголт бол уг нь бол хүний эрхийг хамгийн их дээдэр дээдэлсэн, хүний эрх чөлөөг бол одоо тэргүүн игнэндээ тавьсан ийм тогтолцоо юм байгаа шүү дээ. Эрхтгч боломжийг хангасан. Шудраг ёс гэдэг юм бол одоо бас нэгдүгээр том игнэнд нь байх ёстой. Эрх мэдэлтнүүд, эрх ямтнуудын эрх дарах гэдэг юм байхгүй. Дэлхий дээр нээлттэй бодлоготой бүх юм нь тунгалаг эрүүл эрх зүйгээс гадна эрх мэдлийн баланстай дээр тогтох өрсөлдөөнтэй зах зээлийн зарчмаар хөгжих олон намын үзэл баримтлал дээр суурилсан ийм одоо том дэлгэрэнгүй одоо товчхон хэлэхэд ийм систем арчлагдав. Бид нар энэ системийг ярьж тунхагласан боловч энэ систем руугаа явж чадаагүй. Хүний эрх чөлөө гэж бол харьцангуй бас нэг социализмын үед нэлээд хаалттай байсан бол тэрний бас нэг зах цухаас нь аваад за хүний үйл ажиллагаа, бизнес эрхлэх, өөрсдөө зах зээл дээр амьдрах энэ бүх боломжинд хагас ухс олгогдоод ингээд цаашаа бол ихэнхдээ бол анархизм болоод нийгмийн бүх салбарууд энэ буруу гажууд руу ороход хууль эрх зүй манай хууль тогтоох, гүйцэтгэх, шүүх энэ гурван засаглал маань ч гэсэн бүгд энэ буруу зам руу орсон гэж би зүгээр харддаг юм. Яг хэдэн оноос орж ирсэн бэ? За энэ бол үндсэндээ бас 90 оноос л бид нар энэ шилжилт рүү ороод мэдээ социализмын бааз суурин дээр байгуулагдаж байгаа шүүх, прокурор, хуулийн албан байгууллагууд л байгаа шүү дээ. Тэгээ энэ дээр чинь нөгөө зах зээлийн эдийн засаг хүний амьдрал ах уу бүх юм болон болцоо багасаад эхлэхэр чинь энэ эмх замбраагүй орчин чинь тэр хуулийн албан байгууллагууд чи өөрсдийнхөө байгаа эрх мэдлээрээ тодорхой хэмжээний амьдрах аргаа хийж болох юм байна гэдэг юм буруу ойлголтууд зах зээлийн зохицуултгүй энэ төр засгийн бодлогогүй оновчгүй үйл ажиллагаанаас болоод эдгээр ийм юм руу халтарч эхэлж байгаа. За тухайлбал тухайн үед л та бүхэн одоо энэ залуу үеийг харьцангуй мэдэхгүй байх зүгээр энэ дунд дулаан ахмад насны үеийнхэн л бүгд л мэдж байгаа. Тухайн үед Монгол улсын тэрл одоо өнөөдөр амьд сэрүүн байгаа баг банд гэдэг ерөнхийлөгч гарч ирээл энэ хүнийг бас л нөгөө өнөө цагийн та нарын мэдхээр бол нөгөө сахал эрдэнэ бэлэг гэж худалдаа хөгжлийн банкны эзэн 2009 онд санхүүжүүлж өөрийнхөө үг дуугүй хамтарч мөнгө хийх хэрэгсэл болгож ерөнхийлөгчийг гаргаж тавьдаг. Ингэснээрээ улсын дээд шүүхийн дараагаар тэр сегментийн зоригтч гэдэг юм уу ийм хүнийг тавьж үг дуугүй өөрийнхөө ажлыг биелүүлүүлдэг. Ингэснээрээ одоо нөгөө хонголч гинөө юу ч гинөө ийм мафийн тогтолцоог бүрдүүлж байгаа. Ийм юмыг
хийдэг механизм нь бол аль 90 оноос эхэлсэн байгаа байхгүй юу? Тэр баг вандгаж ерөнхийлөгчийг тухайн үеийн хамгийн их мөнгөтэй, хамгийн их улсын өмч хөрөнгийг захиран зарцуулж исэн отхон бэлэг гэж агсан. Гаргаж ирж баг ванд гэдэг ерөнхийлөгчийг спонсорч гаргаж ир тавиад өөрийнхөө өмгөөлөгч байсан хүнээр ерөнхий прокурор хийгээд өөрийнхөө гарын хүнээр ерөнхий шүүгчийг тавиад энэ гажуудал чинь 90 оны эхнээс эхэлчихгүй бас. Нөгөө хараат бус хин нэгнээс бүр тэр байтугай төр засгийн тэргүүнүүдээс хараат бус байх ёстой шүүх нэг тустай институт. Тийм ээ. Энийг мөрддөг байгууллага, энийг хяндаг байгууллага прокурор. Энэ хоёрын үйл ажиллагааныхын балансыг олж хужрын тунгааж энэ хүнийг хилмигдүүлэхгүй төлөө ажилладаг өмгөөллийн институт. Эднэрийн бүх нийлбэр гарч ирж байгаа үр дүнг шудраг дэнсэлж нөгөө Фемида бурхны бэлэгдлэр хайр найргуугаар сэлэмдэж ах トゥ хамаатан сад найз нөхөд бишээр нүдэ бооцсон динс барьсан юм бэлэгдэл байдаг үстэй Фемида бурхны. Энэ шиг шүүх ёстой шүүх байгууллага маань хин нэгнээс хараат болдог энэ систем чинь тэр 90 оноос эхэлчихэж байгаа. 97 оноос хойш гэсэн байх нэг үү? Тэгээ одоо нэг ёсны тэр 90 оноод эхлээд ингээ яваад эхэлчихэж штэ. Тэгээ энэ маань өөрөө цаг хугацааны явцад улам их мөнгө хийдэг. Эрх мэдэлд хүрдэг. Ийм том хэрэгсэл мөн юм байна гэж ойлгож гүн ухаарсан хүмүүс улам их энийг хөгжүүлж тухайлбал хин дараагийнх нь хүмүүс маш одовчтой хөгжүүллээ шүү дээ. Одоо энэний дараагийн хамгийн том бодит жишээ нь энийг энэ хөгжлийг бий болгосон хүн бол гарцаа авахгүй элбэг дорж байгаа. Энэ элбэг дорж гэж ерөнхийлөгчийн үед энэ элбэг дорж гуйг гол спонсорыг хийж энийг гаргаж ирж байсан хүн бол тэр тухайн үеийн худалдаа хөгжлийн банкны сахал эрдэнэ үлэг гэдэг. Эннийхээ ачаар эннийхээ төлбөрт гэх юм уу Монгол улсын бүх төрийн өмчийн компаниудыг үн төлбөргүй авлаа штэ. Хөтөлцөн хэмжих, багнуур, дархны төмөрлөгийн үйлдвэр. Тэгээд бүр эн чинь ингээд цаашаа ахсаар байгаа Эрдэнэтийн 49% гэдэг хүртэл авлаа штэ. Энэ хүн чинь Монгол улсын дээд шүүхийн даргыг тавьдаг. Улсын дээд шүүхийн дарга банкны эзний өмнө бүхэлдэж даалгавар авч загнуулдаг, зэмлүүлдэг. Хоол, ахуй, амьдрал, ах トゥ гэр бүл нь тэр хүнээс тижээгддэг. А тэр дээд шүүх, улсын дээд шүүхийн дарга гэдгийг чи эрх мэдэлд орно маш олон шүүгчнэр байна. Дүүргийн шүүгчнэр, нийслэлийн шүүх. Маш олон ийм шүүгчнэр тэр хүний нөлөөнд ор албан тушаал, зэрэг дэвэн ахих, том хэрэгүүдийг шийх. Энэ бүх юм чи эргээд нөгөө хонгол гэж хүмүүсийн ярьж байгаа юм чинь л одоо үүсгэж байгаа байхгүй. Олон улсын хэллэгээр л эн чинь мафия байхгүй да. Нөгөө төр хууль хяналтын байгууллага ашиг сонирхлын бүлэглэл бизнесийн удирдлага менежменттэй болоод эн чинь бүгд хоорондоо холилдсныг л мафия гэж тодорхойлж байгаа шүү дээ. Тэгээ эн чинь өөрөө Монгол улсад цаг үеийг дагаж баг багаар мутацанд орж баг багаар гажуудсаар байгаад эргээд нэг мэтгэд өнөөдрийн ийм аимшигтай тогтолцоороо давхиад орцсон. Өнөөдөр гів гинтийн аимшигтай нөхцөл байдлыг ухаарсан улсын хурлын гишүүд дуугаа авалцсан орилж эхэлж штэ. Яана гэдэг. А энэ болтол чинь бид нар ч бас анзаарахгүй, хүлцсэнгүй ингээл яваад байсан. За хоёулаа бод кейс рүү ороод эхлэе. За Монгол улсын ерөнхийлөгчөөр захиаг элбэг дөрж идэх хүн 2009 онд томилогдож байлаа, сонгогдож байлаа. За тэр хүн тухайн жилдээ улсын дээд шүүхийн шүүгчийг солиод за ажилтны тэмцэх газрын даргаыг авахгүй чадахгүй байсаар гадна 12 онд хэлсээр яалагд явуулчихдаг тийм ээ. За 11 онд бол ерхий прокурор дөрвөлж чавнасыг тавиад ингээд жинхэнэ одоо маф нь ажиллаж ирсэн ингээд хүмүүс яриад идэл та. За таны хувьд тухайн үед яг 2011 онд одоо хэлсээр цагдан хоригдож улмаар бол өөрийнхөө 4 сая ам долларыг шилжүүлж өгч шоронгоос суулгагдчихсан гэдэг чинь бүр ил тод баримтайгаа байна. Яг тухайн үед юу болсон юм бэ? Хүмүүс яг босон процесс ин гайхаад идэл та. Яг юу болоод таныг ямар үнэлээ цагдаа ирсэн? Энэ хин гардан гүйцэтгэжсэн гэдэг. Тэг яг би энэ тухай угаасаа тэр телевизийн нэг цензургүй яриаг нэвтрүүлгээр нэлээд тодорхой бас боломжоор нь олон нийтэд ил тод дийлгэж ярьж байсан. За энэ 9 онд Монгол улсын ерөнхийлөгчээр элбэг дорж гэж хүн гарч ирээд нөгөө хуулинд байдаг зүйл заалтуудыг чинь бүгдийг зөрчөөд хуулийн хугацаанд дуусаагүй хүмүүсийг шууд сольж эхэлж байгаа шүү дээ. Энд чинь дахиад хууль зөрчиж байгаа. За тэгээ хуулийн шаардлага хангаагүй. Хууль хяналтын хуулийн байгууллагад 10 жил тогтвортой ажиллаж байсан ч гэдэг юм уу? Улс төрийн байгууллагад ажиллаж байгаагүй ч гэдэг юм уу? Ийм гол заалтуудыг зөрчөөд Монгол улсын ерөнхий прокурор өөрийнхөө
ерөнхийлөгчийн намын газрын дараагаар ажиллаж исэн. Арчилсан намын хаан дарга байсан. Ийм албан тушаал ашиглаж исэн орилгожиг гэдэг нь ерөнхий прокурор болгож байгаа. Өмнөх ерөнхий прокурор хугацаа тусааг байж байгаа. Нэг. Нөгөө талд нь олон улсад өнөөдөр хүртэл тэр Европын холбооны улс гэж Монгол улсын маш том хандивлагч, Монгол улсын өнөөдөр сүүлийн энэ 30 жилийн том хандивлагч дэмжигч улс орн шүү дээ Европын холбооны улс. Энэ Европын холбооны улсын хүний эрх чөлөө маш ноцтой зөрчиж хүн хулгайлах гэмт хэргийг үйлдэж гартуулсан Лондонгийн шоронд хоригдож байгаа. Германы шоронгоос сулуудад ирсэн. суллагдаг шүүх хурал хүртэл батлан даалтанд тохиолдолтой бугавчтайгаар Меркелийн Монголд айлчлалын өмнө элбэгдэр ерөнхийлөгч гуйжээж гаргасан тэр хүн тохиолдолтой бугавчтайгаа тэр чигээрээ оргож хил дамж хоёр дахь юм чинь эхэлж хүн хулгайлж хил дамж авчирч тэр хүнийг эрүүдэн шүүж байгаа алсан бол энэ хүн маань хоёр дахь өөрөө баригчаа дахиад өөрөө хууль зөрчиж хулгай хил дамж Монгол улсад ирэхэд нь Монгол улс тэр хүнийг авилгатай тэмцэх гэсэн дэд даргаар тавьчихсан. Нэр томьёон дэд дарга болохоос биш мөрдөн шалгах гүйцэтгэх ажиллагаа бүх гол эрх мэдлүүдийн тэр хүнд өгсөн байсан. Бүр тэр байтугай прокурорын дэргэдэх мөрдөн байцаах газар хүртэл тэр хүнд өгсөн. Ингэж энэ барьцааны нэгдэлтэй гэмт хэрэгтэн барьцаалагдсан хүнээр эргэж өөрийнхөө мөнгө хийх эрх мэдэлд байж өрсөлдөгчөө намнах зэвсэг болгож байгаа. Энэ бол их нарийн төлөвлөж их маш ноцтой хууль зөрчиж хийж байгаа гэмт хэрэг. Энийг бодит фактаар цаг хугацаа гэдэг өөрөө хамгийн гол шүүгч байдаг. Энэ өнгөрсөн цаг хугацаанд энэ бүх юм нотлогдсон байж байгаа. Өнөөдөр тэр хүн Европын холбооны улс байдаг Америк руу хилд авах хэрэггүй. Шууд баривчлагдах листэнд байж байгаа. Ийм хүнийг бид нэр авчираад тэр байтугай цэрэгт яваагүй энэ юмд генерал цол хүртэл өгтлөө тэнэглэсэн. Тагнуулын байгууллагын дарга хүртэл тавьсан. Үр дүнд нь юу болсон энэ цаг хугацаанд ямар хэрэгтийг хиймлэр эрүүдэн шүүсэн байна. Эрүүдэн шүүгээгүй гэж мэлцэжсэн тэр Эрдэнэбат прокурор тэр хүмүүсийн дараагаар ямар их бичлэгүүд илцээ гарч ирж байна. Эрүүдэн шүүсэн нотлогч байна. Сүүлд тэр хүнийг яаж дарамтлж, нөөцгөлж, шалдалж, ухаан алдуулж, нөгөө талигаас Дамирангийн их хотыг ухаан алдуулж унтуулдаг хортой арх өгж Монголд авчирсантай адилхан тэр эмэгтэйг яаж хурууны хэмээ хиймлэр хэрэг үүсгэж байна. Энэ өөрөө бодиттой факттай гэмт хэрэгүүд Монгол улсад шийдэгдэж чадахгүй байхад надтай тохиолдсон мөнгөний дээрмийн асуудал шийдэгдэхгүй байх нь аргагүй байхгүй юу? Энд чинь ийм ноцтой ийм хүнд гэмт хэрэгт энгийн ард хэрэгтийг гүтгэжээд өнөөдөр тэр эмэгтэй тэр содон даржаа тэр чимгээ эдгээр шоронд сууж штэ. А нийгмийн нэг хэсэг нь бол тэд нар чинь хүн алсын биш үү гэдэг ингээд андуурсан төрцсөн байж. Алаагүй гэдэг нь энгийн логикоор юугаар батлагдаж ийн вөхлөө энэ хүмүүсийг алсан бол эрүүдийн шүүх. Эрүүдэн шүүчээд өнөөдөр 6-7 жилийн турш энэ хүмүүс өнөөдөр хэрэгээ хүлээхгүй байх логик байхгүй юу да. Тэр хүмүүсийг яагаад тэгж унтуулж, яагаад тэгж ухаан алдуулж яагаад гар хурууных нь хээг авах болов зочд бодолтой байчиж. Өсгөл чадал. Энэ бүх үйлдэлүүд чи өөрсдөө гэмт хэрэг байхгүй юу да. Тэгэд энэ хэрэг дээр захиалагч гэж байгаа. Захиалагч нь нас барсан ч байна. Яагаад энэ хүнийг зарлахгүй байгаа? Энэ захиалагч нарын чинь хамтрагч нар бүгд амьд сэрүүн байж штэ. Тэгвэл энэ хэргийг зохиомлоор хийхэд хэн нэгний төлбөр ашиг сонирхол байгаад штэ. Яагаад энийг задлахгүй байгаа? Тэр үед хэн их мэдлэлтэй байсан? Хэн тэр их мөнгийг бизнесийнхнаас ийм дуулаантай хэргийг задлахын төлөө олж болох субъект нь хэн? Тэр чинь тэр үеийн ерөнхийлөгч, тэр үеийн эрх мэдлэлтэн, тэр хууль шүүхийг томилдог, барьдаг, тэр шүүгчнэрээ тавьдаг, өмнөө сүгдүүлдэг. Тэр сахал эрдэнэлэг, тэр элбэгдорж гэдэг энэ хурц гэдэг энэ дорлогж гэдэг энэ бүлэглэл чинь шүү дээ. Энийг мэд зөхөөд ах юу байсан юм бэ? Тэгээ энэ ийм ил тод цаг хугацааны явцад
илрээд миний тохиолдол дээр би бүр ингээд баримтыг гаргаж ирээд намайг Монголын бүх мөрдөнгүүдээр явуулж байгаа надаас ийм их хэмжээний мөнгө дээрэмдлээ шүү гэд банкныхын баримтыг гаргаж ирж хагаад өнөөдрийн нийслэлийн прокурорын орлогч Насанбат гэдэг прокурор та хэргийн оролцогч бишээ гэдэг үгнэлт гаргаж чадж байгаа шүү дээ. Бүр одоо энэ бол одоо бүр хууль, ёс, дүрм, журам эрх зүйн төрийг яаж нулимж байгаа? Яаж доромжилж байгаагийн хамгийн тод жишээ. Та хэргийн оролцогч бишээ гэдэг дүгнэлт гаргаж чадж байгаа энэ хүн өнөөдөр өөрөө шоронд сууж явах хэрэгтэй. Эннийхээ төлөө. Тэгэхэд энэ хүн өнөөдөр ажиллаа хийгээ явж байгаа. Энд яагаад ийм мундаг бурхан шашнаар тойруулсан болохоор ажиллаа хийж чадж байна уу? Үгүй шүү дээ. Энэ хүний дээр их том эрх мэдэлтэн энэ хүний байр суурийг хамгаалж чадж байгаа болохоор энэ хүн өнөөдөр ийм зоригтойгоор ажиллаа хийгээд ийм бусармаг үйлдэлүүдийг хийгээд явж байгаа байхгүй юу? Энэ бүх юмыг олон нийт яриа л гэдэг. А гэтэл энэний чинь зүгээр нэг жижигхэн нотлохоо баримтна. Мөрддөг, хяндаг. Энэ хоёрын үйл ажиллагааг өмгөөлж эсэргүүцдэг. Эднэрийн нийтлбэр үйл ажиллагааг шүүлдэг байгууллагын хүмүүс өнөөдөр нэг лифтэн дотор ямар байдалтай явж байгаа бичлэгт орж байна. Хоорондоо уулзах, хэргийн талаар албан ёсны танилцуулга хийхээс өөр, шүүх хурал дээр уулзахаас өөр боломжгүй эрх мэдэлгүй улсууд өнөөдөр ямар байдалтай лифтэнд таарлаж байгаа вэ? Энийг бас эвлүүлэг гэх үү хэдүүлээ. Ийм юм болж байхад энэ улсууд бүгдээрээ ажиллаа хийгээл явж байгаа. Шүүхийн ерөнхий зөвлөлийн дээр гомдол ирээгүйгээд ийм мулгуу тайлбар авч гомдолтой гомдлгүйгээр энэ дээр шууд хэрэг үүсгээд шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга өөрөө эднийг хурлаа хийгээд хэргийн түтгэлзүүлээ шалгуулах хэрэгтэй. Албан тушаалын түтгэлзүүлээд шалгуулах хэрэгтэй. Ийм завхрал нэгэнтээ нийгэмд байгаа цагт бол даа ялангуяа нийгмийн гол засаглал энэ улс орны гол засаглалын нэг том гол баг нь шүүх засаглал гэж. Энэ өөрөө ийм ялзарсан байхад улс орон хөгжинэ гэсэн ойлголт ямар ч байхгүй. Өнөөдөр тэр хонглих гэж нэрлэнэ, хамаатан садных гэж нэрлэнэ. Энэ шүүгчнэр өнөөдөр эрх мэдэлд байгаа шүүгчнэр шинээр томилогдож байр өөрөөр сольж байгаа энэ дээч хөвгт байгаа улсууд бол бүгд ялзарсан. Энэ олон шүүгчнэрийн 90 гаруй хувь нь бол салингаараа амьдарч байгаа шүүгчнэр би тэрийг мэднэ. Энэ өнөөдөр гол албан тушаалд байгаа дээч хөвгт байгаа шүүгчнэр бүгдийг солих хэрэгтэй. 100% солих хэрэгтэй. Эднэрийг албан тушаалаар нь түтгэлзүүлж байгаад эднэрийг шалгах ёстой. Эднэрт шалгаад хариуцлагын үүрүүлдэг байх ёстой. А өнөөдөр тэр доор шатнаас хамгийн доод шатнаас шударгаар ажиллаа хийдэг. Ном дүрмээр нь ойлгоод өргөсөн тангарагтаа үнж явж байгаа энгийн иргэд зөндөө их байгаа. Энэ энгийн шүүгчнэр зөндөө эднэрийг гаргаж ир тавих ёстой. Ингэжээж эхний шатны ийм цэвэрлэгээ явуулах ёстой. А цаашлаад бид нар энэ шүүх засаглалаа хин нэгэн албан тушаалтнаас хараад бус болгох ёстой. Ерөнхийлөгч, ялсан намын дарга, ерөнхий сайд, улсын хурлын дарга, улсын хурл гэдэг юм энэ субъектүүдээс хараад бус болгох хэрэгтэй. Энэ ард түмнээс сонгогддог шүүгчтэй болчих ёстой. Тэгээд энэ шүүгчнэр өөрсдөө шаардлагатай бол ерөнхий сайд, ерөнхийлөгчийн ах дүү, хүүхэд, хамаатан саднигчуд ялч чаддаг ийм зоригтой эрх мэдэлтэй болох ёстой шүүгчнэр. Хараад бус бүрэн утгаар. Шүүх өнөөдөр бүрэн утгаараа арчилсан, бүрэн утгаараа шударга байсан цагт улс орон хөгжинэ. Шүүх юм ялцарсан байгаад энэ ч доор нь 1000 зөв юм яриад бид нар явахгүй. Өнөөдрийн шүүх бол 100% ялцарсан. Энийг олон улсын байгууллагын шалгуурууд ч нотолж байгаа. Монгол улс хараад бус шүүхийн тогтолцоо алдагдсан гэдэг үзүүлэлтээр дэлхийд дээр өнөөдөр 126 дугаар жигсэж байгаа. Авилгалын рейтингээрээ бид нар 140 улсын жигсаалтаас сүүлээсээ 116-ад жигсэж байгаа. Энэ бол хинч марахгүй олон улсын дүн шинжилгээнүүд. А өнөөдөр та наад микрофонтойгоо гараад эндээс гараад зүгээр таарлцсан эхний 1000 хүнээсээ зүгээр асууж байгаа. Монголын хууль хяналтын байгууллага, шүүх засаглал, шудраг гэж та боддгүйгээ ганцхан өгүүлбэр асууж байгаа. Гараад асуусан 1000 хүний чинь 999 Монголын шүүх хууль хяналтын байгууллага шудраг бусаа гэж хариулт өгнө би танд.
Би тантай мөрийдсэн ч бэлэн байна. За тэгэхээр шүүгч нар за өмгөөлөгч баасан зүтгэдэг хүнээс өөрсдийнхөө дансаар дамжуулаад ингээд бүр их хэмжээний мөнгө авсан байранд очиж ил болсны дараа шүүх эрхийг зөвлөж эхэлж байгаа юм л да. Тухайн шүүгч нарыгаа бол өөрийнхөө хүсэл дээр одоо шалгуулаа тэг гин буруугаа одоо тогтоолгоо гэдэг нь анх удаа тийм дуурч юм. Тэгэхээр ер нь энэ та хэлсэн шүү дээ сая элбэг дөржүүд барь туйлдаа хүрсэн ингээ гаарсан гэд. Тэгээд энэ ерөнхийлөгч Батулгын үед одоо ямар шатанд хүрч вэ? Энэ шүүх хуульч одоо ингээ өнөөдөр бүр ил цагаан ингээд гараад ирсэн баримтаа гараад ирлээ. Одоо тэгэхээр энэ Батулг гэдэг хүн энэ шудраг бос шүүхийг хөгжүүлсэн хүн үү эсвэл одоо талсан зогсоохыг өөрчлөхийг зориулсан хүн яг ямар хүн юм бэ? Элбэг дорж гэдэг ерөнхийлөгчийн үед бол тэр зоригт гэж одоо бас нэлээд их олон асуудалтай нотой нийслэлийн шүүгчээр ажиллаж исэн хүнийг дээд шүүхийн даргаар болгож ийм сул дорой улсуудыг удирдах, менежлж, манкуртлах хялбархан байдаг болохоор энэ хүнийг тэр Сахал Эрдэнэ үлэг гэдэг хүн тухайн үед улсын дээд шүүхийн даргаар тавиулж ирсэн. Энэ хүн өөрөө хар халааттай улсын дээд шүүхийн дарга маань Улаанбаатар банкнд энэ Сахал Эрдэнэ үлэг гэдэг хүний үүдний өрөөнд илэгдүүлэл зогсож идэг юм дүр зурагтай улсын дээд шүүхийн дарга байсан байхгүй. Энэ хүн дандаа албан тушаал асуудалтай ямар нэгэн алдаа нотой ийм шүүгч нарыг авчирч гаргаж ирж том албан тушаалууд дээр тавина. Ингэснээр нөгөө хүмүүс чинь нэг талаараа барьцаалагдах барьцаатай. Ингэжээж үг дуугүй өөрийнх нь үүрэг даалгаврыг биелүүлнэ. Ийм хүмүүсээр дорой нотой улсуудаар гаргаж ирж ингэж нэг ёсны манкурталж нөгөөсний одоо дуулууртай сэргүүдэд бий болгож байгаа. Ийм асуудалтай улсууд явж ирээд ерөнхийлөгч солигдтол нийгэм бол өөр юм хүлээж ирсэн. 17 онд ерөнхийлөгч томилогдож байхад ард түмэн бол Монгол ялнаа. Монголчууд ялна. Одоо бид нар бол ийм муухай нийгмээс ялах нийгэм рүү орох юм байна гэд уухалсан. Гэтэл нөгөө тэр дорой буураа асуудалтай тэр олон шүүгчнэр тэр өөдгүү хуулийг эзэнд шаардлагатай нөхцөл байдалтай нийцүүл тайлбарлаж хуулийг говьлж чаддаг өөдгүү шүүгчнэр хууль хяналтын байгууллагуудын улсууд тэд нар чинь нэгэнтээ юм гажуудсан болохоор энэ хүмүүс чинь дахиад дараагийн эзэндээ дасан зогсож хувиран зогсож дараагийн эзний гүйцэтгэгч нар болж орж байгаа. Энийг овчноор өөрийн цэргүүд болгож ашиглаж байгаа. Энийний баталгаанд тэр хүмүүс чинь өөрчлөгдөөгүй шүү дээ. Тэр бүх гэмт хэрэгүүдийг үлдчихсэн. Энэ ил тод хулгай дээрмэг хийсэн. Энэ төрийн өмчийг тонж дээрмэжсэн. Энэ бүх үйлдэлүүдийг хамгаалж исэн, хаацаалж исэн, шийдвэрийг гаргаж исэн шүүгчнэр өнөөдөр бүгд албан тушаал дээр үлдчихэж байгаа. Тэр дээд шүүхийн дарга хийгээд энэ бүх завхарлын эрг шургыг хийгээ явж исэн цэгмэдийн зоригт гэдэг ерөнхий шүүгч байсан өнөөдөр дээд шүүхийн шүүгч хийгээл явж байгаа. Тийм биз? Тийм. Энд хэн нэгнийг гүтгэж байгаа юм биш ээ. Энэ бол яг бодиттой цаг хугацааны фактууд дээр бодит юмнуудыг л би хэлж байгаа. Энийг бүгд хүлээн зөвшөөрнө хэлнэ. За магадгүй нэг тэдний талын ганц нэг хүмүүсүүд нь ах トゥ хамаатан саднууд нь өөрсдөө чи явуулж байгаа лайвнд бити худлаа эргэж магадгүй. Хөөрхийн амьтад. Гэхдээ 99.9% нь энэтэй 100% санал нэгдэнэ. Энэ бол нэг эзний гараас нөгөө эзний гар руу хорвж мутацлж байгаа процесс. Энэний үр дүнд юу болж ийнө вэ гэхээр энэ дуулаанд нотлох баримттай хүн яргалж байгаа бичлэгтэй хууль бус гүйцэтгэх ажиллагаа хийж байгаа хэрэгэн нотлогдсон хурц гэдэг хүн яаж ял авч шийтгэх вэ? Одоо шоронд байгаа байлгүй гэртээ байгаа байлгүй. Бод. Тийм ээ? Өнөөдөр яаж ял авч ийн хүмүүс? Гэтэл энгийн гар утас дээрэмдсэн нэг ламбарт тонсон залуучууд 10-20 жил аваад явчихдаг. Тийм 5-10 жилийн аваад нэр төртөө шорондоо сууж идэг. Манай улс орноо тонсон, нийгмээ тонсон, хөгжлөө тонсон, хүний амьдралыг тонсон улс төрчд шоронд сууж байгаа байлаа. Өрсөлдөгчүүлж суу. Өнөөдрийн эрх мэдэлтний өрсөлдөгчүүл суу. Бууж өгөө тохирсон бол гарна. Хэлж байна. Ойлгож байна. Бууж өгөөгүй бол чи суучж байгаа. Бууж өгөө тохиролцоод төлбөрөө төлөөд найраа наймаага хийсэн бол гарчиж байгаа чи.
Нэг юм байна. Онцлогуд. Тэгэхээр бид нар чинь ер нь бол энэ 2 жилийн өмнө ч гэсэн одоо ингээд нийгмээрээ ухааллаа шүү дээ. Тэгсэн 50,000 хүн жагссан. Цаг үеийн мөчлөг дууслаа. 30 жилийн төгсгөл болж байна. Энд чинь өөрөө ганцхан Монгол биш чинь нийгмийн зүй тогтолн тэр. Нийгмийн зүй тогтлынхаа дагуу бид нар өнгөрсөн 30 жилдээ дүгнэлт хийж байгаа хэлбэр. Одоо энэ 30 жилийн төгсгөл чинь одоо энэ 20 он, 21 он. Энэ чинь бид нар дүгнэлт хийх гээд нийгэм буцалж эхэлж байна. Нийгэм дургуутж байна. Нийгэм ундууц, нийгэм бухимдж байна. 8 удаагийн их хурлаар хулигтуулсан. Энэ 30 жилийн турш. 8 удаагийн их хурл энэ 5 ерөнхийлөгч чинь бүгд яг одоо сайхан болох гээд байна гэсэн. Энэ хооронд иргэд хүлээсэн, төвчээртэй хандсан. За одоо эннээс нь шилжээд ингэх баг. Энэ сүүлийн 2 жилийн өмнөх тэр том өөрийн чи хэлээд байгаа 50,000 хүний суглаан ч гэсэн тэгжил болсон шүү дээ. Иргэд шудраг эсрэг хүсээд байгаа байхгүй юу? Тэс тэндээс тэтгэлэг өгнө гэхээр нь жагсаагүй байхгүй юу? Асгатын мөнгөний ордыг мөнгөний авч өгөх гэж байгаа маа гэхээр жагсаагүй байхгүй юу? Зүгээр шудраг нийгмийг хүсээд жагссан байхгүй юу? Шудраг нийгмийг хүсээд жагссан. Үр дүн нь юу болсон? Сахал эрдэнэлэг гэдэг нэг улсыг, төсвийг, нийтийн баялагийг төрөлтөө улсын их хурлаа натгцсан байсан нэг юм мафийн толгойлогчийн гараас савраас гараад голомтын баясгалан гэдэг хүний савртал шилжчихсэн. Улс төртөөгөө, гүйцэтгэх засгалтайгаа, ерөнхийлөгчийн засгалтайгаа бүгдээр хамт. Бид нар ийм л мафийн улсын толгойлогч нараас толгойлогчийн хооронд л ингэж шилжиж байна. Нэг ёсны ард түмэн чоны амнаас гараад барын аманд ордог. Тэгээ одоо яах вэ цөмөр? Одоо яах вэ? Ингээд байгаад их юм уу? Яаж өөрчлөх ёстой юм бол? Тийм болохоор бид нар энэ өөрчлөлтийг бид нар өөрсдөө иргэд өөрсдөө хин нэг нь найдаж болохгүй. Яаж юм гэж? Энэ өөрчлөлтийг бид нар өөрсдийнхээ идэвхтэй байр сууриасаа хийнэ. Ер нь бол дэлхий дээр ямар ч хөгжилтэй, ямар ч зөв хууль эрх зүйн харьцангуй өндөр шалгуур шудраг ёсны хэмжүүртэй улс оронд эрх мэдлэлтнүүдийн зан үйл шийдвэр гаргаж байгаа авирыг өөрчилдөг, эргүүлдэг цорын ганц механизм бол иргэдийн идэвхтэй байр суурь, гудамжны тэмцэл байдаг. Ийм л байдлаас энэ нийгмийг, энэ эрх мэдлэлтнүүдийг өөрчилнө. Эрх мэдлэлтнүүдийн цорын ганц айдаг юм бол энэ гудамж. Энэ бол дэлхийн бүх улс оронд ийм л байдаг. Түүхэндээ ч ийм байсан. Тэгээс биш энийг ямарваа нэгэн инновац, ямарваа нэгэн технологи, ямарваа нэгэн одоо яриа хэлцээр эрх мэдлэлт байгаа хүн тантай ширээний ард сууч хилцээр хийх үү? Хуулиар та адилхан эрх мэдлэлтэй. Та шаардлагаа тавиад та болооч гэд хэл. Үн чи орох уу? Энэ хууль шүүхийнхаа завхарлыг болиулаач. Энэ идэж уугаад байгаа энэ дарганараа зогсоогооч. Энэ худлаа үнэн олон их найдын хөтөлбөрүүдийнхаа энэ мунхаглал энэнгээр дамжиж байгаа угаалгуудаа зогсоогооч гэхээр үн чи орох уу? Орохгүй л ах л та тийм ээ. Орохгүй шүү дээ. Тэгэхээр энийг чи яаж зогсоодгийг? Сонгуулиар түүхий чинь байгууллага тэдний чинь доор харьяалт нь байна. Тэд нар шийдвэр гаргах уу? Хууль шүүх чинь ямар завхарцсныг тэр лифтний жишээ чинь харуулж шít. Тэгэхээр энийг яаж шийдтий? Энийг энэ улсын чинь баялагын эзэд. Энэ эрх мэдлэлтүүдийг чинь сонгож тавьсан жинхэнэ эзэд чинь энэ гудамжинд явж байгаа иргэд байхгүй юу да? Энэ гудамжинд явж байгаа иргэд чинь өөрөө эзэдүүд нь. Ойлгож байна уу? Энэ улсын их хурлын гишүүд гэдэг чинь эрх мэдлээ гуйж авсан боолууд нь. Энэ боолуудын томилсон сайд нар гэдэг чинь тэр засгийн газар гэдэг юм бүрдүүлж байгаа. Нэг ёсны улсын их хурлын гишүүд гэдэг чинь боолууд. Ард иргэдийн, ард түмнийхээ боол нь болыг оцсон улсууд. Зарц нь болыг оцсон улсууд. Эднэрийн зарц, засгийн газар, сайд нар гэдэг бол. Одоо хаана болчиход байна шүү дээ сэргээр яваад. Бод байдал дээр тийм л байгаа үстэй. Сайд нар хаан, их хурлын гишүүд дид хаан ч байдаг юм уу? Ард түмэн боол нь болсон. Нөө баялагын эзэж өөртөө гуйлах чинь баялагын чинь очиж танд зөв хуваарлж, зөв зохицуулалт хийж, зөв менежмент явуулъя гэж очсон засгийн газрын гишүүд, улсын их хурлын гишүүд нь бүгд өөрсдөө энэнийх нь баялагийнх нь хулгайч болоо авчихсан. Энэ ард түмнээ төлөөлж очоод энэ төр засгийн үйл ажиллагаа, хууль хяналтын байгууллагын үйл ажиллагаа, энэ хуулийн ариун дэгээн бурхан Фемидаг өөрийнхөө биеэр цээжээр хамгаалъя гэж
очиж ажиллаж байгаа үүрэгтэй ерөнхийлөгч маань ямар ажил хийж байна? Ямар байдалтай байж байгаа вэ те? Ганцхан жишээ. Голомтын Баясгалан гэдэг хүний ганцхан дур хүслээр өнөөдөр 5-7 төмөр замыг тэр хүнд өгж бариулж байна. Энэ чинь Монголын олон 10-100 компанийг өрсөлдөөд чадвараараа авах ёстой. Тэр хүн тэр бүм 200 сая доллар. Тэр хүн 3.5 их 80 төгрөгийн төмөр замыг яга ганцаараа хууль зөрчил сонгон шалгаруулалтгүй хийх хэрэгтэй. Тэр хүн яга ганцаараа тийм их нийтийн баялагаас ашиг хүртэх ёстой юм. Яагаад гэвэл тэр хүн ерөнхийлөгчтэй маш ойрхон. Яагаад гэвэл тэр хүн засгийн газраас тэр мөнгийг гаргуулах тийм нөлөө байдаг. Ойрхон гэдэг нь нотлох шууд баримт байдаг уу? Чи тэр том улсын төсвийн хөрөнгөөр улсын үйлдвэрийн орлогоор хийгдэж байгаа төслийг ерөнхийлөгч ерөнхий сайдгүйгээр хийж чадна гэж бодож байна. Тэр нь хин хэлэх юм. Тэр хүн шууд очиод ингэсэн бол тэр 5-7 дансыг ухаад кассыг ухсан бол тэр хүн шоронд орчих шээ. Ухах эрхийг өгсөн биш тэр хүнд. Хин өгч юм. Өнөөдөр шууд нотлохоо нь юу вэ гэхээр тэр хүн дорилгожив гэдэг экс ерөнхий прокурортой хамт намайг дээрэмдсэн байхад тэр хүний хэрэг шийдэгдэхгүй би хэргийн оролцогч биш гэдэг хуулийн дүгнэлт гараад миний хэргийг хэрэгсэхгүй болгочоод шүү дээ. Би баримттай дээрэмдүүлсэн гэж үзүүлж яхад энийг тэгэхээр хувь хүний өс сонсон гэж харж болохгүй. Энэ чинь нэг хүний тохиолдсон амьдралын ийм нэг явдал дээр суурилсан шудраг бусын нөхцөл байдлыг нотолж харуулах гэдэг. Би тэр мөнгийг олж авах гэж байгаа даа биш шүү. Би тэр мөнгийг олж авахд би бүгдийг хандивлна. Би энэ бүх энэ ядуу иргэдэд хандивлна тэр мөнгийг. 100% хандивлна би тэр мөнгийг. Миний мөнгө. Хэрвээ орж ирвэл орж ирэх. Олж авна. Би олж аваад 100% хандивлна. Тийм болохоор тэрийг нь миний ашигхан өөрийнхөө алдсан юмныхоо ханаас явж байгаа үг сонзон гэж харж болохгүй. Энэ бол нийгэмд ужиграад нийгэмд ийм аймар мундаг үндсээ өргөн сар үрээтэй шигтгэцсэн байгаа энэ буруу тогтолцоог бид нэр арилгахын төлөө миний иш татж байгаа жишээ юм байна. Хууль хяналтын байгууллагын одоо энэ дээр нь тонуулыг зогсоохгүй бол тал нь өөрчлөхгүй бол яг цаашлаа одоо хязгаар нь юу байх вэ? Юу болж хувирдгийг? Нийгэмд бол төр засаг нь энэ дээр мэдрэмжтэй ажиллаж, төрийн эрх мэдэлтнүүд энэ дээр дүгнэлт хийж нийгмээ дагаж дасан зохицохгүй бол энэ бол улс орны жишгээр үл иргэний дайн болдог. Энэ бол улс орны дэлхийн улс орнуудын жишгээр үл өмнө самун болдог. Энэ маш олон ийм тохиолдол байна. Хамгийн муу тохиолдол нь энэ бол бид нар хойд солонгос шиг болж болно. Иргэдэн номхон дууга ганц удирдагчтай тэр нь тарган цатгалан тэр нь хамгийн үнэтэй вино, сигар, тансаг амьдралтай ард нийтээрээ өнөөдөр грамын будаа, грамын элсэн жихэр хэрэгэлдэг. Хойд солонгосын иргэдийн цалин сарын цалин $5 тэнцдэг штэ. Тэнд 1950 оны ихэр өмнөд солонгосоосоо салаад хоёр хуваагдж явах үед хойд солонгос нь илүү хөгжилтэй улс байсан. Би 2010 онд очиж хахад хойд солонгосын иргэдийнхэн дундаж өндөр нь өмнөд солонгосынхаас 20 см намхан болцсон. Яа гэдэг юм бол хүнсний дутагдaltaй, тижээлийн дороотолтой болохоор иргэд хатаад агшиж эхэлж байгаа. Тэнд бүх хүмүүс нь туранхай. Ирчүүдийнх нь дундаж өндөр нь 1.60 м, 1.55 м. Эмэгтэйчүүд нь 1.5 кг хүүхэд гаргах нь энгийн үзэгдэл. Хөгжил нь ямар вэ? Хаалттай нийгэм. Дорой буруу болсон. Тэр ард түмэн тэр удирдагчаа гар хөлөнд нь хурж нийтээрээ архиралтан үйлдэг. Танд хайртай шүү, та манд дугаа гэж. Ард иргэд ийм болох нэг зам байгаа. Эсвэл үүмэн самун иргэний дайн руу орох ийм бас нэг дараагийн зам байна. Эсвэл бид нар энийг ухаарад их мэдлэлтэй байгаа улсууд нь 90 оны зааг дээр тэр тухайн өмнөх нийгмийн төлөөлөл хийж исэн Жамбын Батмөнх гэдэг төр нийгмийн зүтгэлтэн тэр тухайн үеийн улс төрийн товчооны тэр хууччул мэрэгэн оновчтой ухаалаг Румын дуулж исэн Чаушеску гэж удирдагчаа ард олон нийт нь их нэртэй наваачж газар дээр нь тогтоол уншаа газар дээр нь цаазаар авч исэн буудаж
Энэ үйл явцыг хараад ухаарч исэн. Тэр манай 90 оны ихэнх үеийн төр нийгмийн зүтгэлтнүүдийн ухаалаг алхам ингэж арчлагч төлөөлж гарч ирж исэн тэр үеийн өнөөдрийн арчлагчаас байр суурийг тавьж өгч нийгмийг удирдах залан чиглүүлэх үйл явцад нь дэмжлэг үзүүлж исэн. Энэтэй адилхан өнөө цаг үеийн төлөөлөл эрх мэдэлд байгаа. Ялангуяа Монгол ардын намын удирдлагууд нийгмийн баримжаат нийгмээ дээдлсэн, олон нийтийг хүндэлсэн, олон нийтийн санаа бодлыг нэгдүгээр тавьсан, олон нийтийн шүүмжлэлийг шууд түргэн шуурхаа тусгаж авдаг ийм бодлогыг нэвтрүүлэх ёстой. Тэрнээс биш. Намынхаа үнэмлэхийг та нар шиг залуучуудад тарааж өгч, намынхаа гишүүнчлэлийг өргөн сар хүрээгээр ахиулна гэдэг ийм мунхаг бодлогоо явуулах юм бол бид нар хойд солонгос болно. Гэхдээ Монгол хүн бол хойд солонгосчууд чиг ийм амархан бууж өгөхгүй. Монгол хүний зан төлөв өөрөө омглон эрх чөлөө гэдэг юмыг бид нар 90 оноос хойш тодорхой хэмжээнд амталцсан. Тийм амархан бууж өгч ташуурдуулж, тийм амархан үгэнд нь орж, тийм амархан боолчлолын систем рүү орохгүй. Гэхдээ өнөөдрийн телевиз хэвлэлийг та нар харж байгаа биз? Яаж хуваагдсан байна? Нэг хэсэг нь үндэсний баатар Монгол ялна Женко Батулга ард түмний хүү гэж худлаа мөнгө галж хөлслөгдсөн троолууд хэлбэрээр сэвж. Нөгөө хэсэгт нь хойд солонгос мэтэр Монгол ардын намын 100 жилийн ойгод баярын концерт гарч ард иргэдийг зүгээр үйлдвэрлэл шиг гишүүнчлэлт илсүүлж нөгөө сургуульд явах, альбом тушаалд очих, амьдрах, ажил нь бүтэлтэй явахын төлөө хүнд сурталлыг бага амсахын төлөө залуучууд хүссэн үсээгөө очиж тийч мангууртлагдаж намын батлах авч байна. Энэ аль аль нь биш. Аль аль нь биш. Монгол ялна гэж худлаа амлаад мафийн тогтолцоог бүрдүүлж өөрөө далдуур мөнгө хийдэг энэ тогтолцоо бол маш буруу. Энэ үл гэмт хэрэг. Нөгөө талд нь бид нар ийм мунхагласан коммунизм руу бас явж болохгүй. Монгол ардын намын намлаар. Монгол ардын нам ууган нам. Монгол ардын нам энэ улсыг тодорхойлж байгаа гэж өөрсдийнх нь яриад байгаа шиг үнэн юм бол, энэ хөгжлийн түүчээр үнэн юм бол энэ ард иргэдийнхээ үгийг сонсдог олон нийтийн суурьтай бодлого явуулах ёстой. Тэрнээс биш намынхаа гишүүдийг аваачиж чадсан чадаагүй гадаадд төгссөн диплом гэдэг нэг юм одоо нэг буруу чиг хандлагатай болсон. Хуучин бол зүгээр юу ч хамаагүй ах トゥ хамаатан садан бол дарга болгодог байсан бол өнөөдөр гадаадд төгссөн дипломтой бол жоохон амьдрал үзээгүй хүүхдүүдийг авч дарга болгоод эдгээр зүгээр уралдаж тэр дотор мөнгө хийдэг хар зах болгоо хийсэн төрийг. Бид нар ийм хит туйлширсан хит ийм гажуудсан нийгмээсээ салах ёстой. Бид нар өнөөдөр оюун ухаантай шин цаг үеийн техник технологи танин мэдэхгүйгээ бүрэн дүгнэж тунгааж чадах шин цаг үеийн иргэд. Тийм болохоор бид нар өөрсдөө юм тунгааж хэнийг дагах уу? Хэнийг зөв ойлгох уу? Дүн шинжилгээгээ хийж чаддаг ийм хэрсүү нийгэм болох ёстой. Тэрнээс хин нэгийг төлбөрөөр харлуулахаар тэрийг энэ хар юм байна. Тэр улаан юм байна. Энэ ногоо юм байна гэж туйлширч гүйдэг биш. Өнөөдөр аль нэг гадны хөрөнгө оруулалт гэхээр туйлширсан хэлбэрээр гадны хөрөнгө оруулалтыг шууд дахин шүтдэг биш. Бүх юмоо тавьд туулсан ч хамаагүй гадны хөрөнгө оруулалт бол гадны хөрөнгө оруулалт гэж мухалдаг биш. Эсвэл үзэл санаа нь жоохон андуурагдаад магадгүй бас тэрийг зөв талдаа шүүмжлээд зарим талдаа андуураад явж байгаа хин нэгэн одоо олон нийтийн хэлбэр популист гэдэг хүнийг дагаж хөөрж мухагладаг биш. Бид нар орчин цагийн хэрэгжилж байгаа зүйл нь хүртэл ухаалаг гаргаж сулцсан бүгдээр. Facebook, Twitter олон нийтийн сүлжээ бүх юм нээлттэй болсон. Хил хязгаар нээлттэй болсон. Энэ цаг үед бид нар бол маш хэрсүү дүгнэлтээ хийж чаддаг ийм л ухаатай. Монгол хүний уужим ухаан байдаг. Хэдий хэл ус сураагүй гадаад дээд сургууль магадгүй дотоод дээд сургууль төгсөөгүй ч гэсэн монгол хүний уужим ухаан бол хараагүй нотлоогүй байсан ч гэсэн за тэр ч нэг тиймдээ гэхэд яг голтой хийж чаддаг. Энэ бол бас хүний байгалийн өгөгдөл чанар нь тэр.
Тэгэхээр Монгол хүмүүс энэ дээр ухаалаг байх хэрэгтэй. Хэд туйлширч болохгүй. Ойлголоо. Ингэж хэдүүлээ хэрсүү нийгэм болж иж зөв сонголтоо хийдэг. Нийгмээрээ зөв давлгаалж чаддаг. Нийгмийн маш идэвхцээтэй тэмцэл шаардлага өрнүүлж чаддаг байж иж энэ эрх баригч нарыг зөв тал руу чиглүүлж зална. Тэрнээс биш төрийг нураагаад хууль эрх зүйт төрийг нураагаад шүүх засаглалыг нураагаад анархизм байгуул гэдэг онол огт байж болохгүй. За ойлголоо. За үзэгчдээ Live телевизээс бэлтгэн хүргэдэг халуун сэдв ярьсан нэвтрүүлэг өнөөдрийн дугаарт Алтан дооронд Монгол компани захирал Тордон Гамболд оролцлоо. За бид хоёр өнөөдөр Монголын хууль шүүхийн байгууллагууд гаргаад байгаа энэ завхрал хизээнээс эхэлтийн, хаанаас үүсэлтийн ингээ одоо явсарыг хязгаар нь одоо яаж туулж байгаа юм. Энэ асуудыг шийдэхгүй ямар үр дагавар гарах юм, өөрчлөлт шийдэх ямар гарц шийдвүүд байгаа талаар ингээ ярьцлаа. Бидэнтэй хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа.